За та хэллээ. Юу та нар улс төрийн төрхлөлт хийгээд ингээд энэ манай намыг хэлээд байгаа мó эсвэл намайг хэлээд байгаа мó? Би бол одоо ахмадын асуудлаар бол бас дуу хоолойгоо илэрхийлдэг. Тэгээ ахмадын тэтгэвэр тэтгэмжийн энэ аргачлалыг яаж бодох юм бэ гэдэг асуулт асуусан байгаа. За тэгээ та тэр төрийн бодлогын залгамж халаа гэдэг дээр бас нэг хариулт өгөөч. Тэр 14 мега төсөл Монгол улсад хэрэгтэй байсан юм уу, хэрэггүй байсан юм уу? Танай засгийн газрын 14 мега төслөөс хэдийн авч хэрэгжүүлэх гэж байгаа. Зүгээр хүн бол мега төсөл юм а гэд ингээд энэ үгээрээ цааш нь залгамж халаагаа хийж явах гэж байгаа юм уу? За Зандан шитрэг шүү. Сайд хариулъя. За би үнийг хэлнэ гэсэн учраас бодит байдлыг хэлж байна. За энэ дотор ер нь энэ залгам чанар алдагдсан учраас Дэлхийн банкны засаглалын индексээр Монгол улсын улс төрийн докторгүй байдал, бодлогын докторгүй байдал эдийн засгт нөлөөлдөг учраас 2019 онд би энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг санаачилж хөгжлийн бодлого төлөвлөлт доктортой байх зарчмыг суулгасан. Тийм учраас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулж энэ доктортой байх, засаглал доктортой байхын тулд парламентыг өргөтгөх энэ санаачлалууд гарч хэрэгдсэн. Энэ зохиц өөрчлөлтүүд болж хэрэгдсэн. Харамсалтай нь хууль батлаад гүйцэх шатанда хэрэгжүүлэхгүй буруу ойлгоод яваад байсныг өнөөдөр залруулж байгаа. За тухайлах юм бол энэ 14 мега төсөл дотроос бол бид нар техник эдийн засгийн үндэслэлтэй санхүүгийн их үүсвэртэй асуудлуудыг бодтой шийдвэрлэнэ. Эхний ээлжинд эрчим хүчний асуудлууд 5 7 445 мегаваттын цахилгаан станцын асуудал, эгийн голын За гүйцээж хариулах. За 14 мега төслүүдээс техник эдийн засгийн төслүүд бодтой төслүүд хэрэгжүүлж байна. Улс орны хөгжлийн хувьд нэгдүгээр дэрэмлэгдэх зүйл бол гангийн үйлдвэр, зэсийн үйлдвэр байдаг. Ингэжээж одоо Япон, Солонгос ч байд юм, Азийн бүх улсууд босч идэг. Ингэжээж барилга, үйлдвэрлэл, техник тондох хөрөмж өсөж идэг. Ийм учраас ингэж ирэм дэс дараатайгаар өгөөчтэй bankable төслүүдээр эрхэж хэрэгжүүлэх чиглэлийг барьж зэс хайлуулах үйлдвэрийг бид эхний ээлжинд тавьсан. Зэсийн үн өнөөдөр 11 мянган доллар хүрж байна. Ийм учраас зэсийн үйлдвэрийг бид шахаж байгаа техник эдийн засгийн үндслийг одоо сая батлаад техникийн даалгаврыг гаргаад тендерийг зарлж байна. Ингэж бодтой ажлууд хийж болохоос биш үед 14 байна уу 10 байна уу тоо зарлахтай гол биш. Бодтой ажил хэрэгжүүлэхийг зорж байгаа юм. За энэ дээр яг таныг бол хэлж байгаа юм шүү. Бодит байдлыг бид хэлж байгаа юм. Эдийн засагт тулгарч байгаа сорилт бэрхшээлүүдээ ярьж байгаа юм. За төслүүд бол ингээд тууштай гэж орон сууцлуулалтын банк одоо байгуулах ажил хуулийн